Сайн байцгаана уу? Эрдэнэсийн эрэл багийн бэлтгэсэн Есүстэй хамт дахин эхлүүлье 31 өдрийн подкастыг та сонсож байна. Үнэхээр бидэнд хайртай түүний хүч чадлаар л бид тэр бүхнийг бүрэн гүйцэд ялан дийлэх болно. Ромын 8:37. Ихэнх тохиолдолд бид амьдрал дахь бэрхшээлээс болоод бууж өгөх шийдвэрт хүрдэг. Гэтэл үхэл болон амьдрал, ер бусын элч нар болон далдын хүч чадал, одоо болон ирээдүйд болох ямар ч юм, ямар ч эрх мэдэл, хязгааргүй өндөр болон ёроолгүй гүний аль нь ч орчлон ертөнцид оршин буй ямар ч юм бидний их эзэн Иесус Христийн маань нэгдүүлж өгсөн ертөнцийн эзний хайраас салгаж чадахгүй гэдгийг тэр өөрөө бидэнд ухааруулсан билээ. Их эзэндээ ярьцгаая. Мөнхийн эзэн минь Иесус Христээс болж та бидэнтэйгээ нэгдсэн. Энэ нэгдмэл байдлаас болоод ямар ч асуудал биднийг таны хайраас салгаж дийлэхгүй. Бидний төлөө хийсэн бүхний тань төлөө, үхлийг ялсан ялтын тань төлөө танд маш их баярлалаа. Иесусийн нэрээр гуйлаа. Амен.